Зя. Тэгэхээр guys, өрн дулаан цаг ирж байгаатай холбогдуулаад би хотын цахаар нэг лагерын байшин сонирхож исэн юм л та. Тэгсэн чинь биш үү? Маш сонирхолтой зар таарсан. Хашаандаа сайхан амьдрий гээд групп дээр нэг ийм зар байгаа байхгүй юу? Сүнстэй 0.7 га гашаан байшин зарна. Зайлуулах гэж оролдоод бүтээгүй. Үн 5 сая тоглоогүй. Сонирхсон комент бичээд мэдээлэл аваарай. Яаралтай. Харж байгаа бах. Хэрэг үнэн бол үнэхээр сериосны зар байна. 0.7 га хашаа байшинтайгаа 5 сая гэдэг бол маш дайжгүй санал. Тэгээ одоо цагт юмны үн айгүй өсөд байгаа. Тэгээд хямдхан байр авъя гэж сүнстэй байр авах юм шиг байна. Тэгээ би энэ зарыг хараад айгүй сонирхолтой санагдаад холбогдож үүсгэхээр шийдсэн. Сүнс нь боцноос гайгүйч байх юм билүү? Хин мэдлээ те. Христ итгэгч нөхөр оруулаад хэсэг байлгачих КК гинэ. Христ итгэгч нар сүнс хөөд юм уу? Өдөр шөнөгүй архитаж агсам тавьдаг нөхрийг нэг сар буулгачих. Залхаад зайлж одноо сүнс нь хаа гинэ. За тоглоомч биш ээ. Сайн байдлаа л хөөлгөж үзв гэж одоо зарах гэж хүмүүс минь сэрэмж илүүдэхгүй шүү гэж байна. Лам бөөн дийлээгүй юм бол тэгээ дуус тус бүх чөтгөр тийрэн эд хөрөнгөндөө хорогдсон бизээ гэж байна. Ингэнэ сүнсээ яг хэдийгээр гарч ирдэг. Гараад юу хийдэг? Зочоодгүй зүгээр гимгүү явж байдаг сүнс нь даруухан уу ууртай юу сүнсний талаар дэлгэрэнгүй бичгэнэ. Хаяг хаана вэ? Очиж үзье. Сүнс нь таалагдж байвал шууд аавна гинэ. Ямарсан очиод сүнстэй нь уулзж үзэх хэрэгтэй байх. Сүнс ч гэсэн хүн штэ. Хүний хашаа зарах гээд байгаа юм биш үү гинэ. Хаана юм утсаа авъя гэсэн дугаараа гэсэн хүмүүс айгүй их байна. Өө хамаагүй гэж байна. Ер нь бол хүмүүс авъя гэж дугаараа үлдээсэн мэн. Би бас ер нь дугаараа үлдээч тийм үү. Сонирхож байна. Дугаараа үлдээч. Хүмүүс дугаараа үлдээсэн байна. За комент бичлээ. A few moments later. Ее. Дуудлага ирсэн шүү guys. Нууцлсан дугаараас залгаж байна. За хавтгалах та тий. Байна уу? Аа байна, сайн байна. Сайн байна уу? Аа, зарын дагуу нөгөө дугаар өгсөн. Тийм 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 би хааллаа дугаар чи. Тэгээд юм сонирхож бол яг очиад үзэж хараад яг ч юм төгчнө. Тэгээд гол нь яг зар дээр ер нь жоо уншсан уу? Уншсан гол нь сүнстэй гэсэн тий. За тийм ер нь бол нэг тиймэрхүү эвгүй юм шиг үлээ. Би бас олон гоё газартай юм байна, байшин мажилтай ч юм байна. Айгу гоё байшин минийг орсон гэсэн чинь янз бүрийн болоод асуудал болоод. Хэрвээ нууц биш бол яг юу болсон юм бол? Хажуу айлынхаас нь сонсоход бол өмнө нэг автобусны жолооч байсан юм байл л дээ. Автобус бацтай ажилтдаг. Тэгээд бидний тэр нэг асуудал болоод хараал мараал болоод тэгээ нэг баахан бөөгийн зам үйл хийдэг. Янз бүрийн баахан улаан утас тойруулаад ороодсон байсан. Тэгээд тэрийг манайхан нөгөө мэдэхгүй утаснуудыг талчихгүй. Тэгээд дөнгөж ороод асуудал болол тэгэл за болиг болиг гэл яаж яах гэж нөгөө зээл аваад худалдаад авсан. Тэгээд яг хямдхан зарж ядаж нөгөө хүмүүгээ төлөхгүй бодлоо асуудал болчихлоо. Одоо ер нь 5 сая төгөх юм биш үү? Тэ газартайгаа, байшинтайгаа, хашаатайгаа тий. Тийм. Гол нь бол 50 саяар авсан. Аа. Тэгээ 2 сар авсан байхгүй. Тэгээд ерөөсөө ороод тэгэл эхний оройдоо л тийм юмнууд болоод тэгэл яг хав та яаж ашиглах юм дотор нь амьдрах юм уу эсвэл зүгээр амьдрахгүйгээр өөр байдлаар ашиглах юм уу бас тэр ч удаад зарах гэдэг байхгүй. Ер нь бол амьдраад бол дэмэл юм шиг үл юм шууд л. Тийм үү. Зүгээр юм агуулах маягаар хүмүүс авч магадгүй гэсэн үг бах тий. Тийм. За одоо тэгвэл байр нь яг таны авсан тэр чигтээ байгаа юм байна шүү дээ. Тэр гэр бүлийн байрыг тий. Тийм, ерөөсөө би тэгэл очиагүй байгаа. Та тэр үедээ авч авахар бол шууд онгорхоо байгаа. Очоод үзтэн гэсэн үг одоо тэгээд очиж үзэхэр бол Тэгээ очиод төмөртөө үзчих. Би бол нөгөө очиж амжихааргүй байгаа. Яг авдаг ч гэсэн авдаг ч гэсэн ямар Уул нь байж нь бол гоё байж байгаа. За за тэгвэл одоо дүүн одоо ингэсгээд гараад шууд хаяг нь айл хавцаа вэ? За шараадны одоо нэг За за баярлалаа. За. Юу. Зүгээр тоглоомоор гэж бодсон чи юу вэ? Жихнээс энэ сериосны юм болоо явчлаа шүү. Би энэ зарыг зүгээр маазарж байгаа зар гэж бодсон. Үгүй болж таарах гээд байна. Яана. Очиж үзэж чадах нь хэдүүлээ. За за за. Нүдэ анаал гараад яваад очие. Тэгээд гайг байх гэж бодож байна. Та хэд сайн лайк дараад намайг дэмжээрэй. Сэтгэл зүрхээрээ хамт байгаарай. Ер нь бол айж байна. За за guys, одоо тэгээ шууд энэ сүнстэй хашаа байшин руу очиж сонирхцгоё. Зэ guys. Яг одоо нөгөө алдарт сүнстэй хашаа байшин руу явж гин. Тэгээд шар хадны эцэс мэсрүүл заагаад ах шиг байна. Google Maps-аар. Тэгээд гадаа нэлээд сэрүүхэн байна. Одоо бүр ингээ бороо ороод гадаа нэг л онцгой бүрхэг болчлоо. Тэгээ бүр улам айлгаад байна. Тэгээ яаж ганцаараа явах вэ? Багийн найзыгаа аваад камераман хийлгээд явж гин. Айж нөгшөө. Гайгүй. Гайгүй. Тэгээ одоо очоод ямар ч байсан харъя. Тэгээ та нар бас лайк майка сайн дараарай. Маш том эрсдэл гаргаад булчинтай убаа ингээд явж гин. Тэгээд яг өгсөн хаяган дээр нь очоод хэдүүлээ бичлэгээ үргэлжлүүлье. Зя ийшэл заагаад байна да. Бараг ирчлээ. Тэгээд нэг юм анзаарсан чинь бидний очих байгаа газар Google Maps дээр сүнстэй байшин гэдэг аль хэдийн хаяг нь орцсон байна. Хий. Энд ч муу мэдээ шүү guys. Энэ тоглоом бичлэг юм шиг үе шүү. За ямарсан явъя. Тэг яг ирсэн чинь ингээ бороо орох юм. Сая гайгүй л байсан юм. Зэ ирчлээ. Жохон гэрэл мэрэл байх шиг байхад шууд ороорой гэсэн. Хөөе, яг ирсэн чинь эргэлзчлээ. Яах вэ? Яг ирсэн чинь дотор сонирн болчлоо. Тэгээ бороо орчлоо. Цоо мох нь ямар эвгүй байсан юм бэ? За за. Жох эвгүй л байсан байна да. За за нархаас өмнө оръё. Онгорхон шүү дээ. Хүн байна уу? Үгүй ах шүү. Юу вэ? Лаан цаах юм. Ямар ч юм. Хүн байна уу? Хүн байхгүй юм шиг байна. Энд ямар нэг юм болж тээ. Нилээн замраагүй. Нилээн яаруу явцгаасан юм шиг байна. Нэг юм яасан. Юу вэ? Шаштай хүмүүс байсан баг. Нилээн зул асаасан байна. Гайг байгаа айлт хамаагүй ороод ирсэн. Өө энэ чинь юу гэдэг вүлээ? Юу юм шүү. Шатааж муу энерги явуулдаг зайлуулдаг юу вэ? Харцтай хөлцөн юм шиг. Ямар юу бэ тий? А энэ их айлынхан зураг нь байна. Би гэр бүл ямар ч гэсэн байсан байна. Нүүц юм бах та. А нүүн хийж байх уу ийм яаруу. Энэ ч юу дүүлсэн? Шашны л юм. Амаагүй дэлж болж гэнэ үү? Йоо, юу юм? Үүний зүсээс юм шүү. Яа юу вэ тий? За хамаагүй хүрээд яах вэ? Айлд орж хамаагүй юм нэг. Ийм учиртай байсан биш хараа. Бөөний хувцсны байна. Ямар сүртэй тий. Энэ бөөний хувцс биш үү? Аав нь бөө байсан бах та. Хоёр хүүхэдтэй л айл байсан юм шүү. За тэр чи яах вэ? Үргэлжлөө. Guys. Галтгооноос юм мэдцгээе. Өмпий шүү дээ. Бүр шал өмпий. Нэг юм өмпий шүү дээ байна. Мах юм уу? Хүүх. Үнсгөө болцоо авч шүү. За за. Жоохон байхгүй ч юм. Айл таарлаа гээд хоол мод болоод яваад чинь чи юу вэ? Хийрсэн байхгүй л. Юу өөрөө. Хаалтай. За за. Иш ямар цагаас. Аа, энэ дараа. Аа, өөрөө шүү. Хэлний асуулттай гэсэн үг шүү дээ. Болох шүү дээ. Тэрийн хүн шүү дээ. Йой. Таяг биш. Настай л хүн байсан юм шиг орж ирсэн. Нилээн цэрэг нисгэгч юм уу? Чи нисгэгчийн юм юм шүү дээ, тийм. Цэргийн хүн гэдэг нь л ямарсан ойлгомжтой. Энэ хүн байгаа юм шүү. Ямар юу юм шиг харагддаг тийм. Хүн байвал яана гэж бодлоо шүү. Бага хувцнууд байна. Йой. Айл шүү дээ. Сэлэм. Хараа. Энэ байна. Энэ хэдэн онд цэргүүд сэлэм бэлэм хэрэглэж ирсэн юм. Энэ ч амар сэлэм биш шүү дээ. За цамуу сэлэм бэлмээр оролдох яах вэ? Чадахгүй юм чи. За ийшээ түүх юм. Нара. Цагнууд нь дандаа 3 цаг дээр 3 цаг чи юу лээ муу ёрын цаг маг гэж ярьдаг үстэй. Дандаа 3 дээр гацсан байгаа байхгүй. Цагнууд нь. Хараа дээр нь Ленингийн түүхийн номнууд байна. Нэлээн шашинтай цэрэг байсан юм уу? Тийм л түүхтэй юм шиг байна. Нэг араа. Түүх нүгш дандаа дээр юмнууд. За хамаагүй орлож болохгүй баха. Диплом биш үү? За за. За энтлээ. Ямар ч өрөөнөөс гараа. За ийш юу сонирх юм? Ямар их цагтай юм те? Ямар ч одоо шөнийн 3 цаг биш үсттэй. Дандаа 3-аас цаг нь зогссон байгаа байхгүй юу? Цагнууд нь хараа. Намайг пранклах гэдэг юм уу? Хүн амьтан пранклах гэдэг байвал хэлээрэй бай. Би айхгүй шүү. Энэ улаан утсын тэнэг байх ямар учиртай юм бол? Нуурнаас хамгаалт юм бах та. Үүдэн бас нэг улаан утас байсан шүү. За ер нь их жоо эвгүй инээр мэдрэгдээд та нарт яаж юм бэ? Цаанаа л нэг юм нэг ер нь яв. Гар өөр байшаал. Хөш энд түрүү утас байсан. Унтсан биш. Энэ утсыг хамаагүй Салгаж унааж болж байгаа юм болов уу? Буцаа тогтоочт юм болов уу? Сонссон.